Ерх юм шүүдээ. Та бүхний өнөөдрийн амар амгалан ирж үндсэн хуулийн цэцгийн шийдвэрийг танилцуулъя. Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн дүгнэлт 2018 оны 4-р сарын 6-ны өдөр дугаар тэг 4 Улаанбаатар хот Монгол Улсын ерөнхий сайдын 2016 оны 12-р захирамж үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааныг хянан шийдвэрлсэн тухай. Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн дунд суулгын хуралдааныг үндсэн хуулийн цэцгийн дарга одоогоор заргалж үндсэн хуулийн цэцгийн гишүүн Жансан Лавга илтгэгч Цогтой Чинбат нарын бүрэлдэхүүнтэй хуралдаа нарын бичгийн даргаар долгармаг оролцуулан үндсэн хуулийн цэцгийн хуралдааны танхим нээлттэй хийв. Үндсэн хуулийн цэцгийн дунд суулгын хуралдаанд мэдээлэл гаргах иргэн Б. Сүхбат хөрөлдсөн ирээгүй бөгөөд Монгол Улсын засгийн газрын итгэмжлэгсэн төлөөлөгч У. Бямбасүрэн Чэд Ондгманаар оролцлоо. Үндсэн хуулийн цэцгийн дунд суулгын хуралдаанаар Монгол Улсын ерөнхий сайдын 2016 оны 7-р сарын 20-ны өдрийн засаг даргаа томлох ажлаас чөлөөлөх тухай 12-р захирамж нь үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсэгт ардчсан ёс шударгаас эрхчлөө тэгш байдал үндэсний үнэгдлийг хангах хууль дээдлэх нь төрийн удирдлагын үндсэн зарчим мөн 41-р зүйлийн 1-р хэсэгт ерөнхий сайд засгийн газрыг удирдах төрийн хууль биелүүлэх ажлыг улсын их хурлын өмнө хариуцсан гид заасныг зөрчсөн эсэх тухай маргааныг хянан хэлэлцлээ. Үндэслэл 1. Иргэн Б. Сүхбат 2017 оны 11-р сарын 23-ны өдөр Монгол Улсын ерөнхий сайд Хөвсгөл аймгийн засаг даргаар Ил Гамболдыг хуулийн шаардлага хангаагүй байхад томилсон гэсэн нийтийн эрх ашиг сонирхлыг төлөөлсөн агуулгатай мэдээллийг үндсэн хуулийн цэцэд хандан гаргасан болно. Үндсэн хуулийн цэцэд уг мэдээллийн дагуу маргаан хянан шийдвэрлэх ажиллагаа үүсгэн шалгаад 2018 оны 3-р сарын 2-ны өдөр дунд суулгын хуралдааныг зарлан хуралдуулахад Б. Сүхбат нь уг хуралдаанд заавал бичлэн оролцох хүсэлт гарган хойшлуулсан болно. Үндсэн хуулийн цэцгийн дунд суулгын хуралдааныг дахин 2018 оны 4-р сарын 6-ны өдөр зарлан хуралдуулахад Иргэн Б. Сүхбат үндсэн хуулийн цэцэд гаргасан нэхэмжлээсээ бүхэлд нь татгалзах хүсэлт гаргаад татгалзсан шалтгаанаа үндсэн хуулийн цэцгийн дунд суулгын хуралдаанд ирж тайлбарлах байсан боловч уг хуралдаанд хөрөлдсөн ирээгүй болно. Иймд үндсэн хуулийн цэцэд маргаан хянан шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 11-р зүйлийн 2-р хэсэгт цэц үндсэн хууль болон үндсэн хуулийн цэцгийн тухай хуулийн заалттай харшлаагүй бусад хуулийн заалтыг удирдлага болгож болно гэж заасныг үндэслэн 2016 оны 2-р сарын 4-ний өдөр Монгол Улсын их хурлаас батлсан захиргааны хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуулийн 20-р зүйлийн 23-р хэсэгт нийтийн ашиг сонирхлыг төлөөлөн нэхэмжил гаргасан этгээд нь хэрэг үүсгэснээс хойш нэхэмжлээсээ бүрэн болон хэсэгчлэн датгалцахыг хориглоно гэсэн заалтыг цэцгийн дунд суулгын хуралдаан хэрэглэж болно гэж үзэн хуралдааныг өргөжлүүлэн явуулахар шийдвэрлсэн болно. 2. Иргэн Ил Гамболд нь 2009-2013 оны хооронд аймгийн засаг даргын орон нутгийн бодлого хариуцсан зөвлөхөөр ажилласан гих хугацааг төрийн албанд ажилласан хугацаанд оруулаагүй буюу Монгол Улсын засаг сараа нутаг дэвсгэрийн 1-р удирдлагын тухай хуулийн 26-р зүйлийн 26-гийн 5-2 дахь заалтад заасан төрийн албанд 3-аас доошгүй жил ажилласан байх гэсэн шаардлагыг хангаагүй болох нь нийслэлийн захиргааны эргийн шүүхийн 2013 оны 11-р сарын 21-ний өдрийн 506-р шийдвэрээр тогтоогдсон байна. 3. Улсын их хурлаас 1995 оны 1-р сарын 12-ний өдөр батлсан төрийн албаны тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн 7-р зүйлд энэ хуулийг төрийн албаны тухай хууль хүчин төгөлдөр болсон өдрөөс эхлэн дагаж мөрднө гэж заасан байх ба дээрх зүйлд заасан 1994 оны төрийн албаны тухай хууль нь 2002 оны 7-р сарын 4-ний өдрөөр өдрийн төрийн албаны тухай хуулийг хүчингүй болсон тооцох тухай хуулиар хүчингүй болсон байна. Ил Гамболдын 2013-аас 16 онуудад Хөвсгөл аймгийн Монгол Ардын намын хорооны даргаар ажиллаж байсан хугацааг 1995 оны төрийн албаны тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн 6-р зүйлийг баримтлан
төрийн алб хаасан хугацаанд оруулан тооцох хууль зүйн үндэслэлгүй болно. Дөрөв. Монгол улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 26 дугаар зүйлийн 26-5 2 дахь заалтад заасан засаг даргад нэвтрүүлэгч нь төрийн албанд 3-аас доош хүжил ажилласан байх гэсэн хуулийн шаардлага хангаагүй хүнийг засаг даргаа томилсон Монгол улсын ерөнхий сайдын 2016 оны 7 дугаар сарын 20-ны өдрийн 12 дугаар захирамжийн 1 дахь заалт нь үндсэн хуулийн 1-р зүйлийн 2 дахь хэсэгт ардчилсан шударга ёс. Хууль дээдлэх нь төрийн удирдлагын үндсэн зарчим мөнгө заасныг зөрчсөн гих үндсэлтэй байна. Харин Монгол улсын ерөнхий сайдын 2016 оны 7 дугаар сарын 20-ны өдрийн 12 дугаар захирамжийн 1 дахь заалт нь Монгол улсын үндсэн хуулийн 41-р зүйлийн 1-р хэсэгт ерөнхий сайд засгийн газрыг удирдах төрийн хууль биелүүлэх ажлыг улсын хурлын өмнө хариуцсан гэснийг зөрчсөн гих үндсэл тогтоогдохгүй байна. Монгол улсын үндсэн хуулийн 64-р зүйлийн 1-р хэсэг 66-р зүйлийн 2-р хэсгийн 1-р заалт үндсэн хуулийн цэцэд маргаан хяналт шийдвэрлэх хэрэгслэх тухай хуулийн 31-32-р зүйлийг удирдлага болгон Монгол улсын үндсэн хуулийн нэрийн өмнөөс үгнэлт гаргах нь 1. Монгол улсын ерөнхий сайд Ж. Эрдэнэтийн 2016 оны 7 дугаар сарын 20-ны өдрийн засаг даргаар томлох ажлаас чөлөөлөх тухай 12 дугаар захимжийн 1-р заалт нь Монгол улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2 дахь хэсэгт ардчилсан шударга ёс хууль дээдлэх нь төрийн удирдлагын үндсэн зарчим мөнгө заасныг зөрчсөн байна. 2. Монгол улсын ерөнхий сайдын 2016 оны 7 дугаар сарын 20-ны өдрийн засаг даргаар томлох ажлаас чөлөөлөх тухай 12 дугаар захирамжийн 1-р заалтыг үндсэн хуулийн цэцэд маргаан хяналт шийдвэрлэх ажлын тухай хуулийн 32-р зүйлийн 4-р хэсгийн дагуу 2018 оны 4-р сарын 6-ны өдрөөс эхлэн төтгөлзүүлс үгэ. Энэхүү дүгнэлтийн үндсэн хуулийн цэцэд маргаан хяналт шийдвэрлэх ажлын тухай хуулийн 36-р зүйлийн 2-р хэсэг заасны дагуу хүлээн авснаас хойш 15 хоногийн дотор хилэлцэж хариу ирүүлэхийг Монгол улсын их хурлд уламжилж суугаа. Даргалагч Од Баяр гишүүд Жанцан Лавга цогтоо Чинбат баярлалаа. Яа тавгаа гүшүүд